За эрхэм хүндэт сэтгүүлчид хэвлэл мэдээллийн ажилтнууд та бүхнийхээ амрыг хүргэе. За сая Монгол улсын засгийн газрын хурал боллоо. За энэ хурлаар улсын онцгой комиссаас оруулсан асуудлыг авч хэлэлцэн шийдвэрээ гаргасан. Та бүхэн санаж байгаа өнгөрсөн баасан гарагт улсын онцгой комиссийн 13 дахь удаагийн хурал болж бас тодорхой асуудлуудаар шийдвэр гаргасан. За энэ талаар би ямар шийдвэр гаргасан талаар товчхон танилцуулъя. За энэ коронавирусын халдварын тархалтын байдал улам ноцтой болж байна. Өнөөдөр ихэд дэлхийн 188 орн газар нутагт коронавирусын халдвар тархаад байна. 188 улс гэж. За энэ дэлхийн нэг 200 гаад улс байдаг бах. За энэ 188 гэдэг чинь үндсэндээ бол баг бүх орнд тархлаа гэж одоо үзэхэд болж байна. За өнгөрсөн одоо нэг хоногийн дотор одоо гэхэд Америкийн нэгдсэн улсад 5845-аар нэмэгдэж байна. 5845-аар. Италид 6557-аар нэмэгдэж байна. Испан 4946-аар нэмэгдэж байна. За гих мэтэр энэ Европын орнууд Америкт бол маш хурдтай тархаж байна. За ийм учраас бас Монгол улсын хувьд таа бүхэн мэдж байгаа өнөөдөр 11 цагийн мэдээгээр бол тодорхой мэдээллийг таа бүхэнд өгсөн. Нийтээ 10 эргэн коронавирусын халдвар авсан гэдэг нь тогтоогдсон эмчлэгдэж байна. Тийм учраас нөхцөл байдал маш түргэн өөрчлөгдөж байгаа учраас Монгол улсын засгийн газраас улсын онцгой комиссаас оруулсан тэр саналыг дэмжлээ. За үүнд нэгдүгээрт нь өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн хугацааг 2020 оны 4-р сарын 30-ны өдрийг дуустал хугацаанд сунгах шийдвэрийг гаргаж байна. Нэгдүгээрт. За хоёрдугаарт нь бүх шатны боловсролын байгууллагын үйл ажиллагааг түр зогсоосон хугацааг мөн 4-р сарын 30-ны өдрийг хүртэл хугацаанд сунгах шийдвэр гарч байна. Гуравдугаарт нь олон улсын хуваарьт нислэг Төмөр замын олон улсын зорчигч тээврийн хөдөлгөөнийг түр зогсоосон хугацааг бас мөн сунгаж 4-р сарын 30 хүртэл гэж тогтоож байна. За үүнтэй холбоотойгоор бас хэд хэдэн шийдвэрийг гаргасан. За жишээлх юм бол цагаан уурын бомбтоор орж ирж байгаа иргэдийн тоо нэмэгдэж байгаа. Одоо энэ Баян Хөлгийн аймагт нийтээ 390 хүн тусгаарлалтанд орсон байгаа. Нэмэгдэж ирсээр байгаа. За цаашдаа энэ байдлыг журамлахын тулд цагаан уурын бомбтоор орж ирэх энэ хөдөлгөөнийг 3-р сарын 23-ны өдрийн оройн 20 цаг хүртэл үргэлжлүүлээд энээс хойш одоо хаанаа гэдэг ийм шийдвэр гаргаж байна. Энээс хойш ямар нэгэн хүн энэ цагаан уурын бомбтоор орж ирэхгүй. Энэ 3 сарын 23-ны 20 цагаас хойш. За Алтан булгын бомбтоор бас олон хүн манай улсын олон иргэд орж ирж байгаа. Одоо энэ чинь нийтдээ Дархан, Сэлэнг, Эрдэнэтэд 400 гаруй хүн тусгаарлалтанд ороод байна. Цаашдаа ч гэсэн орж ирэх нэлийн хандлагатай байгаа. Энэ бол Оросын холбооны улсад суралцж байгаа манай оюутнууд ихэнх нь байгаа юм. За Оросын холбооны улс бол 2-3 хоногийн өмнө бусад улсын иргэдийг өөрийнхөө нутгаар дамжуулахыг бол хориглосон. Тийм учраас энэ бол Оросын холбооны улсад
байгаа оюутнууд байгаа маа. За энэ хөдөлгөөн нэг бас одоо нэгэн журамлах цэгцлэх шаардлагатай болж байна. Ягаад гэвэл одоо энэ ороод ирсэн хүмүүсийн маань байрлаж байгаа байр сав хүрлцээгүй болж эхэлж байна. Тийм учраас энэ төрүүчийнхэн улсыг одоо ядахтаа чөлөөлөх тэрний дараагаар хүлээж авах ийм одоо нэм зайлшгүй шаардлага гарч байгаа юм. Тийм учраас Алтан булгын бомтор ирэх 7 хоногийн Бямбагарын өглөөний 6 цаг хүртэл хүлээж авна. За тэрнээс хойш бол энэ зогсоохоор шийдвэрлэж. За үлдсэн усуудыг бол нөгөө тусгай журмаар нэгтгэж гаад вагоноор ч юм уу авдаг шүү дээ. Ийм зохион байгуулалт хий гэж шийдвэрлээ. За мөн түнчлэн гадаадын ажиллах хүчийг авах тухай үүний өмнө ярьж шийд гарсан байсан. Нэгэнт энэ одоо хилийн бомтор энэ зорчих хөдөлгөөнийг одоо журамлах илүү журамлах одоо юм шаардлага гарч байгаа учраас нэг хэсэгтээ гадаадын ажиллах хүчийг авахгүй байхаар оруулж ирэх энэ ажлыг хийхгүй байхаар сая засгийн газраас шийдвэр гаргаж байна. Энэ ажлыг хойшлуулж байна. За түнчлэн одоо ингээд хавар болж байна. Дулаарч байна. Ялангуяа энэ манай Улаанбаатар хот ер нь улс орон даяар төрийн байгууллага, төрийн бус байгууллагад ард иргэд өрх гэр бүгдээрээ ариутгал халдваргүйтгэлийн ажлыг орон даяар зохион байгуулъя. Үүнийг 4-р сарын 5 хүртэл 14 хоногийн хугацаанд хийж дуусгах нь зүйтэй гэж үзэж байна. Энэ бол ялангуяа манай томоохон одоо хүн суурьсан газрууд жишээлх юм бол Улаанбаатар хотын гэр хорооллт бол нэлээд одоо онцгой анхаарал татсан асуудал байгаа. Тийм учраас 14 хоногийн дотор орон даяар энэ ажлыг хийж дуусгах нь зүйтэй гэдэг үргийг одоо бүх байгууллагуудад иргэдэд одоо чиглэл болгож өгч байна. За ийм шийдвэрүүдийг сая Монгол Улсын засгийн газрын ээлж торолдоноос гаргалаа. За энэ дээр нэмэлт бямсрын дарга хийх үү эсвэл асуултанд хариулангаа явах уу? Асуулт байна уу? За. За за тэрэнд хариулт өгье. За өөр болсон. За. Гадгүй сараа сайн. За Монгол Улсын засгийн газрын Нямгаргийн ээлжид бас хуралдаанаар маш чухал шийдвэр гарсныг сая Монгол Улсын шатар сайд Улсын онцгой комиссийн дарга танилцууллаа. Давтан хэлэхэд ариутгал халдваргүйтлийн асуудал маш чухал байгаа. Тийм учраас Монгол Улсын засгийн газраас үндэсний хэмжээнд гадаад орчин, гудамж талбай, айл өрх, ажлын байранд ариутгал халдваргүйтлийн ажил хийхийг бол засгийн газраас гаргалаа. Тэгээ та бүхэн маань мэдэж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гишүүн 195 орн байгаа. Өнөөдөр бол 188-д нь халдвар тарж 7 орн үлдсэн байгаа. Ийм нөхцөлд за түүнээс гадна ганцхан шинийн дотор 793 хүнээ алдаж байгаа Итали улс. Гэт бид бол жишээ сургамж авах ийм одоо шаардлагууд, ийм нөхцөл байдал бол баттар оршиж байна. Тийм учраас бол засгийн газар өндөржүүлсэн бэлэн байдалд ялангуяа хөл хорио, хөдөлгөөний хязгаарлалтын асуудлыг бол улам чангадгах, хамгийн гол нь шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх энэ арга хэмжээнүүдийг одоо шатраатаа авч байна. За эмнэлэгт коронавирусын халдвар аваад эмчлээд гарах нэг нөхцөл. За түүнээс гадна халдвар гарсан орнуудаас ирсэн иргэдэд тусгаарлаж 14 хоног хянах ийм хоёр асуудал байгаа. За сүүлийн үед шинэ коронавирусын нөхцөл байдлаа холбогдуулан олон улсын эрдэмтэд бол энэ шинэ коронавирусын нууц хугацаа, за халдварлах хугацаа бол бас урдсаж байна гэдэг ийм одоо дүгнэлтүүдийг хийж байгаа. Тэгвэл дэлхийн эрүүл мэндийн байгууллага өнөөдрийн байдлаар за 14 хоног карантины хугацааг бол бидэнд зөвлөж байгаа. За гэхдээ өчигдөр эрүүл мэндийн яам эмчлэлтний дараах тусгаарлалт, за мөн халдвар гарсан орноос ирсний дараах тусгаарлах журмыг бол батлсан байгаа. За үүгээр бол 14 хоног
За хяналтан дор за гэртээ тусгаарлах ийм санлуудыг бол гаргаж байгаа. Ингээ боловсруулж дуусаад ер нь ямар ч тохиолдолд эмчилгээ хийгээд гарсны дараа болон халдвар гарсан орнуудаас ирсэн иргэд маань одоо тусгай тусгаарлах байранд 14 хоногоос гадна дахин нэмж 14 хоногийн одоо карантин тусгаарлах ийм үйл ажиллагаа явуулах шаардлагатай гэдэгтээ бол эрүүл мэндийн яам санд нэг байгаа. 14 хоног гараад явсан үед маш өгнө гэсэн. Тэгэхээр яг хэн ямар тавтай? За энэ зүйтэй асуудлаа ер нь бол энийг яг эцсийн байдлаар улсын онцгой комиссийн мань хурал гарч ирж шийдвэрлэн эрүүл мэндийн яам бол тодорхой сандыг улсын онцгой комиссийн өнгөрсөн удаагийн хурлаар тусгаарлагдсан иргэдийг дахин 14 хоног гэртэн ер нь гэртээ тусгаарлагдж байгаа иргэдийг хянах за энэ үйл ажиллагааг бол орон нутгийн засаг захиргаа тэр дундаа дүүрэг за баг сум хорооны болон өрх соц өмчлөлтийн холбооны төвшөнд зохион байгуулах ийм чиг үүргийг бол орон нутгийн удирдлагуудад бол өгсөн байгаа. За өнөөдөр халдвар төвчин судлалын үндэсний төв дээр шинэ коронавирусын халдвар авсан 10 хүн эмчлүүлж байгаа. За түүнээс гадна одоо ажиглалтанд 1984 хүн байна. За халдварын ямар нэгэн шинж тэмдэгтэй гэж үзэж байгаа иргэдэг бол халдвар төвчин судлалын үндэсний төв дээр бол тусгаарлаж байгаа. За халдвар авсан өвчтөе нутагдсан иргэдийг эмчилж сэвжүүлж байгаа эмч эрүүл мэндийн ажилтнууд маань энэ хүмүүстэйгээ хамт тусгаарлагддаг. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бол ер нь ганцхан халдвар төвчин судлалын үндэсний төв биш бүх эрүүл мэндийн байгууллагууд халдвар хамгааллын хамгаалаас үржсэн сэргийсэн тодорхой багцын хэмжээний бол нөөцтэй байдаг. За түүнээс гадна сая Монгол улсад бол халдвар төвчин гарсан. За түүнээс гадна үржсэн сэргийлэх үйл ажиллагааны хүрээнд за улсын онцгой комисс Монгол улсын засгийн газраас шийдвэр гаргаж засгийн газрын нөөц болон олон улсын байгууллагуудын дэмжлэгээр хувийн хамгаалалт хэрэгслийн хангалтуудыг хийж байгаа. Тэгвэл өнөөдөр бол бас хангалттай төвшөнд байна гэж хэлэхгүй. Ялангуяа маскны тухайд бол дэлхийн улс орнуудад угаасаа маск ховорцсон байгаа энэ үед бол Монгол улсын шатар сайд нэгдсэн үндэсний байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгчтэй уулзаж өөрсдийнхөө шугамар манай улсад бас маск нийлүүлэх ийм асуудлуудыг ярьж байгаа. За өнөө өглөөхөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч ноён Сергей Дердица Монгол улсын шатар сайдд бас тодорхой хэмжээний маск одоо бас нийлүүлэх юм болцоо үүсэж байгаа гэдэг мэдээллийг өгөөрэй гэсэн. Тэгээд бас өгч амжаагүй байна. Би энэ дэлхийн шатар сайдтай хэлье. За өнөөдрийн тухайд бол халдвар төвчин судлалын үндэсний төвийн шинэ коронавирусын халдварын үед тусгаарлагдсан хүмүүстэй сэжигтэй хүмүүстэй ажиллаж байгаа. За түүнээс гадна өвдсөн байгаа хүмүүстэй ажиллаж байгаа эрүүл мэндийн ажилтнууд бүгд олон улсын стандартын дагуу хувийн хамгаалалт хэрэгсэл хэрэгжилж байгаа. За түүнээс гадна дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан за Монгол улсын стандарттай нийцүүлэн зөвхөн эрүүл мэндийн байгууллага биш. За Монгол улсын одоо төрийн байгууллагууд ялангуяа хэлдээр гайл дээр ажиллаж байгаа иргэд маань хувийн хамгаалалт хэрэгслийг хэн хэрхэн яаж ашиглах тэр журмыг давс боловсруулж энэ байгууллагуудаа эрүүл мэндийн яам хөргсөн байгаа. За резидентүүдийн тухайд бол нийслэл хотоос маань эрүүл мэндийн яамд санал тавьсан. За энэ нь ямар учир тавиа гэвэл нийслэлдэх тээврийн товчлонуудад за мэдээч хэрэг мэрэгжлийн хяналт за нийслэл цагдаа за түүнээс гадна эрүүл мэндийн салбарын төлөөлөлтөд ийм бүрэлдэхүүн ажиллаж байгаа. Орж гарж байгаа иргэдээ энэ халдвараас сэргийлэхин тулд за халууны нүцгэх нэгдүгээрт за хоёрдугаарт асуумж бөглүүлэх ийм үйл ажиллагаа явуулж байгаа юм аа. За энэ 8 пункт байгаа. За 8 пунктын хоёрт нь бол манай эрүүл мэндийн ажилтнууд за 6-д нь бол резидент эмчнэр маань бол
ажиллаж байгаа. За резидент имсартай холбоотой бас гомдлууд гарч байгаа учраас өчигдөр нийслэлийн эрүүл мэндийн газар за эрүүл мэндийн яам одоо хамтарч ярилцаад резидентуудыг татан буулгах за оронд нь бол манай эрүүл мэндийн ажилтнууд бас өөрсдөө бид ажиллая гэдэг ийм санал гаргасан учраас эмч мэрэгчлэнүүдээсээ ажилуулахар шийдвэрсэн байгаа. За энэ сая энэ хөлийн боомтуудаар зорчих хөдөлгөөнийг хязгаарлах ялангуяа тэнд үйлчлэх дэглэмийг улам чангатах талаар нэлээд сайн тогтож ирсэн энэ дээртэй холбоотой асуудлаар бас нэмэлт мэдээллийг манай генерал өгнө. За та бүхний ямар гэрээ өнөөдрийн Монгол Улсын Засгийн газрын хуралдаанаар хөлийн боомттой холбоотой дараах шийдвэрийг гаргалаа. Монгол Улсын хөлийн бүх боомтуудаар нэвтрэх зорчигч тээврийн хөдөлгөөний хязгаарлалтыг 23-ны өдрийн 18 цагаас 4 сарын 30-ны өдрийн 18 цаг хүртэл хугацаагаар сунгалаа. Энэ үндсэндээ Монгол Улсын хөлийн аж боомтуудаа гадаад иргэдийг нэвтрүүлэхгүй гэсэн мөн гадагшаага Монгол Улсын иргэдийг нэвтрүүлэхгүй гэсэн шийдвэр. За Монгол Улсын иргэдийг Оросын холбооны улсаас иргэдтэй холбогдуулаад зөвхөн Алтан булгын боомтоор 3 сарын 28-ны өдрийн 06 цаг хүртэл одоо нэвтрүүлж авахар ийм шийдвэр гарлаа. Энэ үндсэндээ аймаг орон нутгуудын тусгаарлах байрнуудын багтаамж хүрэлцээтэй холбоотой нөгөө талаар хилийн хяналтын байгууллагуудын хяналт шалгалтыг нэг дор одоо төвлөрүүлж хяналттай зохион байгуулах зорилгоор 23-ны өдрийн оройн 18 цагаас 28-ны өглөөний 06 цаг хүртэл зөвхөн Алтан булгын боомтоор нэвтрүүлж авахар шийдвэрлэлээ. Цаашдаа гадаадаас ирэх Монгол улсын иргэдийг улсын онцгой комиссийн шийдвэрээр буян тухай замын үд Алтан булгын боомтоор зохион байгуулалтаар нэвтрүүлж 14 хоног тусаарлах арга хэмжээг авна. За мөн одоо улс орнуудын ачаа тээвэр улс орны эдийн засгийн аюулгүй байдлыг хангах үүднээс хяналт шалгалтын одоо горьмоор 20 төрмийн дэглэмээс эхэж улсын хилээр одоо шалган нэвтрүүлнэ. За Монгол улсын иргэд хилээр нэвтрж байгаа мөн одоо улс орнуудын тээврийн жолооч нар хилийн боомтоор нэвтрэхдээ тогтоосон цагт нэвтрэх мөн одоо тогтоосон горьмыг сахих хил хяналтын байгууллагын албан хаагчдын шаардлагыг одоо биелүүлж ажиллахыг бас анхааруулж хили өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгтэй холбогдуулаад хил хяналтын байгууллагууд ажиллаж байгаа. Зөрчсөн одоо бас хүмүүст хариуцлагыг одоо хатуу тооцно гэдгийг бас анхааруулъя. Монгол улсын хөлийн боомтуудаар цагаан уурын боомтоор дундчаар өдөрт 40 орчим мөн Алтан булгын боомтоор хоногтоо 80-аас 100 монгол иргэд Оросын холбооны улсаас ирж байгаа. Энэ хугацаа олгож байгаа уламжлал үндсэндээ 3 сарын 28-ны өглөөний 06 цаг хүртэл Оросын холбооны улсад байгаа монгол иргэдийг энэ боомтоор нэвтрж орж ирэхийг үндсэндээ боломж олгож байгаа ийм хугацаа юм. Энэс шашгаа үндсэндээ зохион байгуулалтаар иргэдийг татаж авах ажлыг зохион байгуулна. За их баярлаа.